маань хайчваа. Өглөө өөр цай үгүй юу ээжтэй цайны ус төхүүлж өгнө гэж явсан. Одоо үд өнгөрчөөд вайгүй хайчдаг юм байна. Ирэхээр нэг зад загнаа. Ийм хайчдаг хүүхдээ тийч. Эхийгээ март. Өө мөгөө маань хүрээд ирлээ штэ. Сайн байж. Та цай зүгээ чансан уу? Чи цайны усанд яваа үсттэй. Йоо нэр би хий явдаа. Би битас аваа яасан? Үгүй ингэж хийж. Өглөө би нөгөө цайны усанд явсан штэ. Тэгсэн. Тэгсэн цэцгээг нөгөө бага охин байна штэ. Тий. Тэр харин мориноос унаад өлөө жоохон байж л да би зүгээр гацхгүй ярьж ах чинь ингэж ах юм. Өлөө мориноос унаад жоохон эрэгтэй үед ингэдэггүй штэ ээж. За за ээж мэдээ. Өлөө мориноос унаад эвдээсэн байна. За. Тэгэхээр гэрт нь өөрөө тавиачихгүй юу? Тэгсэн чинь нөгөө жамбал ах байна штэ. Тий. Жамбал ах шартаад идчихэ. Ээ. Тэгсэн чинь байж та ээж. Үнд оромжлоод байна уу юу? Ээжийн хүүгээ юу гоо оромжлоо. За миний хүү таа. Тэгсэн чинь жамбал ах шартаад надаас гоохгүй юу? Миний дүү шарт айлах юм олоод өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би одоох гэж байж та ээж. Чи өөрөө ингэж ингэхэд гэхээр гацчихгүй сайхан ярьж ах чинь бүр гацаач гадах гэж. За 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 цааш нэр яасан гинэ? Шартаад яагаа? Шарт айлаад өгөөч гэхгүй юу? Тэгэхээр би шарт онгоо ингэ ингэр байна штэ. Тэдээ бадам өгч штэ. Тий. Ба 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 юу. Ба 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 юу. Ба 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 юу. Ба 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 бадам өгч штэ. Ба бадам өгч сочоор гоохгүй юу? За. Бадам өгч шар тайлах юм байна уу гэхгүй юу? Юухаа. Тэгсэн чинь гуйдах чи би чи архинд ороо юу гээд данхаар харин долоогоор үстэ аа зогтдаг шүү дээ. За. Тэгсэн чи жамбал явж чадахгүй байна. Намсраа ахих руугаа үүрээд өргөд өгч гэхгүй юу? Хээ. Тэгэхээр үүрээд жамбал ахыг өөр аваад явахгүй юу? Аа сая гоё явсан шүү. За. Тэгэхээр өөр намсраагууд очихгүй юу? Тэгсэн чинь бөө цогдоомжтой доо яваад орчтой байна өө. Тэг чи жамбал ах замдаа намайг миний дүү хүний үзрийг яаж байгаа дохоо зангаа хийгээд байгаа гэхгүй юу? Тэгэхээр би дохоо зангаа хийхгүй юу? Тэгсэн чинь баригдаад. Ээ за. Өөдж гараад. Ээ за яа. Араасаа чулуугаар шидүүдээ. Ээ. Тэгсэн чинь хөр юм жамбал ах оё. Аа байж ээж. Аваа хайцсан болтой. Эргэж бүр шал цогтоод. Эргээд үүрээд би гэрдүүн явдаг байж таа. Ээ за яа. Замдаа хам цангаад цай зүгөө чиж шансан уу ээж. Чи өөрөө цайны усанд яваа гэжтэй. Өө нэрээ тийм л дээ. Үгүй замдаач би бодож л байсан юм да. Ээж минь цайны усгүй сүйд болж байгаа даа. Тэгээд би худаг руу жавхтаад очихгүй юу? Тэгсэн чинь нөгөө зээл сурагч байж тээ. Тэдний хой байж байгаа байж байгаа. Хотоос ирсэн хүүхдээ штэ. Тэр харин худаг руу хургаан унацсан байж. Тэгэхээр би хургын өрөмдөд худаг руу давхад орчлоо. Арай гэж гаргасан чинь нөгөө хүүхд чинь баярсан ба яасан? Баяныга худаг дотор мартаа тань яваад өгдөг байгаа. Базар байна гэж. Тэгээ миний хүү яаж гарав? Тэгээ яах вэ ээж минь дээ. Хуудаг дотор ямар сэлэлтэй биш дээ ямар. Жаал дуудууллаа. Тэгээд одоо байж исэн чинь Баатар биш дээ. Баатар хурж харин аваа дуугарч байгаа жааж шидэж тогож байгаа харин гаргаж өгдөө шүү дээ. Одоо Баатар ирээг бол чи тэр худгаас яаж гарах хүүхэд вэ? Тэгээ яах вэ? Тэгээ байж л байхгүй юу? Гэхдээ чи ер нь яах тэр хурганы араас тэр худаг руу орсон хүүхэд чи? Хурганы ам үнэтэй юу чиний ам үнэтэй юу чи? Та гоё хурганы ам үнэтэй байдгүй яа юм бэ чи? Ингээд зөрүүдлээд байдаг гачин хүүхэд ч тийм чи. Ээж минь дээ. Би үхэн гэж одоо хэвтэн зүгээр ээж минь аа. Юу ярьж байгаа юм чинь? Тэгээ мөнхийн ус ууцсан амтыг гэж хаа вэ? Чамайг байхгүй бол би яаж энэ хорвоо дуулах юм чи? Би одоо хэд настай вэ? За за миний ээж бити уул та. Таныгаа уулахаар сэтгэл бүр ямар ч за наашир ээж минь хэдэн чигээр хадгалсан юмсан уулахаар нь овоо өгөөд байгаа юмсан. За зарим нь хулгаад алдагдаад байх юм. Хин аваад идэм бол доо. Хоёрхан хүн амьдрал байгаа юм шиг. Нэг нь цуглуулад нэг нь хулгай хийгээд байх шиг байх юм. Мэргэн дээр нэг буур толгойтой хөгшин хулгай хийгээд байна гэдэг гараад байх юм. Зүг ээжээрээ тоглосон уу гэж. Тоглосон да ээж. Миний ээж бити өөлөө да. Бүү тантай хайртай шүү дээ ээж. За ам миний ээж ид ив гэдэг юм авах юм шүү дээ миний мөө ээж. Ингээл ээжээрээ тоглолт юм. Хөгшрөөд ирэхэд ингээ хүүхэд нохоо дог болох юм дөө. Хүүш ээж өгч гэж ганцаараа оёод ингэж итгэж байгаа юм шиг үстэй. За би чинийг өөрөө итгэхгүй л дээ. Зэзэшээ бага орж ирээд өөр уудлахаар голдоод өөр өгнө. Ёстой сайхан амттай чихэр байх шүү. Сайхан амттай. За за дараад нь өөр юм олоод өгч дөө. Ямар өөрөөс армаж яадаг тэнэг толгой. Хийжээ. Тайзгүй чадсан уу? Хайшаа би чиж усанд яваад усаа авчираагүй чиж. Цай зүүнийхээ дах хайшаа. Хийжээ. Би нөгөө дулмаа их чинь өгд нь усаа дарахгүй болохоор наашаа дөхөөж өгöd худаг дээр өөрийнхөө усыг таг марчиж яваад аваад. За миний хөө харанхуй болохоос өмнө ирээр. Оо за за. Ээж дулмаа манай усыг аваад ирлээ шүү дээ. Харин тийм ээ худган дээр мартцсан байхаар наад ирлээ. Аа яасан. Ачтай буянтай хүүхдүүд. Зүгээрээ. За тэгээ ээжийн аав нь сайн уу? Сайн сайн. Танах нар сонин гач юутай вэ? Өө тайван дөө. Хүй доё маргааш манай хоны ярга шүү. Өнөөдөр очиж яргаад өгье. Үгүй ээ маргааш. Өнөөдөр очиж яргаад. Маргааш гинэ. За за. Өнөөдөр би маргааш очиод бүгдээ нэг яргаад өгье. Миний охин ч ойрд манахаар үзэгдэхгүй яагаа. Өө ажил ихтэй. Аа зав зай муутай байсан. Миний охин чи ер нь ямар жилтэй вүлээ дээ? Туулаа жилтэй шүү. Туулаа гэдэг чинь миний үүдээ ивэл жилтэй юм биш. За за за. Тэгээ зүгээр димийн онгосоод өгнө шүү дээ зүгээр. За за би явлаа та чи мартваа. Мартахгүй. За миний хөө өглөө өдөр оройд манахаар 2 2 3 3 удаа орж гарчиж байгаарэ миний хөө. Маргааш би за ёо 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 ёо. Сонсохгүй явчихаа да. Сонсохгүй явчлаа миний хөө. Юуны чи тэгээд хүн яарад огч ингээд ингээд өгдөг шүү дээ зүгээр. Хэрэгтэй үед ингэхгүй хэрэггүй үед ингээд. Чи өөрөө тогчил та энэ бас. Буруу газар нэнгчт юм болов уу гэдэг. Тийм дээ тийм. Ээжээ. За намайг худаг дотор байхад нутгийн ардууд сургадуу. Сургалсан сургалсан. Баазар 3 удаа орж ирээд гарна лээ. Нөгөө тунгаан төрөх гээд өвдөд байгаа гин. Тунгаа юу? Тий. Тунгаа юу да? Тий төрөх гээд байна. Баларсан шүү. Би очихгүй ёстой болохгүй ээжээ. Баава савар хаавна. Би баава саврын нөгөөд явуулсан үе. Миний хүү очиод яадгийг? Миний хүү ямар их барьж авч чадахгүй ш тэр хүүхдээ. Болохгүй дээ. Гоог нь ээжээ. Хажууд нь очиод тунгаагүй сайхан шүү хөө. Тунгаагүй гоё шүү хөө суугаад нэмэртэй юм да. Тэр төрөх гэж үүлээ үзэж байгаа амтэн чинь миний хүүгийн хэлхийг анзаарах ч юм уу үгүй ч юм уу. Тийм дээ тийм. Айгуу хажууд очиод өвчт чинь сандраад гацаад бүр нөгөө гаргаж байгаа хүүхдээр гацаагаад бүр цаад тэгээд бүр бадай бойлын чим тэрний орд холуур гацаж явсан дээ. Харин ээж маргаашнаас шүлний юмтай очихгүй ястаа муухай юм болно шүү. Тэгээд миний хүү хин зэрэм орж ирээд гаргалаа. Тэр баг чи юу чинь? 2 3 хонь өтчиж гинэ. Тэ хэрлийн байна уу? Би би юу? Ингээс би хэрлийн би хэрлийн гэж сандаа. Би биш ээ. Хэрлийн байгаа шүү дээ. Ээж нь өгөөд явуулчихсан. Ганц юм би юм туслахгүй. Хөө. За юу чи хайч юм бэ? Байсан юу хайч? Би чам өдөржингөө хайлаа. Яа яа. Манай үрээ алга. Би одоо олцоо хой олцоо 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 олцоо. Өнгөрсөн хойно. Гэхдээ чамайг өдөржингөө хайлаа байдгүй. Байж дэвш. Хаана байсан? Удаг дотор байж гэсэн яваад очихгүй. Удаг дотор ямар юм байж тээ? Яах вэ? Дуу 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 нохоо самт сэлээд байж хгүй. Хүүхэн тосоод Тийм байхаа чамайг хайгаад алга болсон юм. Аяг чи энэгээр идэвгүй харагдав. Нөгөө сумын зарлага уу? Харагдсангүй. За цаа чи сэргийн зарлага гэж юм дээ. Сэргийн зарлага. Чи сэрэгт явна гэсэн. Би явахгүй яадаг юм бэ чи? Нас болцсон шүү дээ. Найз чам яваад аа за. За чамаараа яахгүй жуулдаг. Явууц биш чи зүгээр байж зэрэг чи зүгээр. Танаа сая зулаа гараад мар. Бэлэгдэх үү? Тэгээд 77 юм донгосон дургу хүргээл байгаарай. Хүн амьтанд мэдэх чамаг энэ сумаар мэдгүй юм байх юм. Тэрнээс гадна шүү дээ. Өнөөдөр Маргадын төвдөө бүх охтууд бүх залуучууд нийлж хагаад сүүлийн удаа цүү хаяг тоглосон заа. Цүү хайна. Хөө ямар гоё юм бэ? Биш цүү чинь яадаг вэ нөгөө даамнаас арай арай өөр гэдэг. Юу та? Мэдэндээ мэднэ. Шатраас арай арай өөр тий. Юу наадам юу цагаан сар. Ойлгож байна. Та очиж байгаа даа. Аягч. Хөөе. Оо ингээд зүгээр томны яриа чагнаад идэв шүү дээ. Ээж яах. Идэ өгөхгүй л очсон шүү дээ. За за тогс юм да миний ээж. За би явлаа. За би замаараа зулаад илээд. За тийм бүгд очихсон. Сүүлийн удаа цүү хаяг. За за. За чи нөгөө өөрөө мөрөж явж аяа дахиад аяа ата бата бата апаа хаа доо яваад өглөө. Тэнд юу яв. Сонсохгүй яваад өглөө. Тэгээд ээж минь тааж та ингээд ингээд өгчээд таа чи. Гэхдээ миний хүү тэр хол явж байгаа хүний араас хашгирах хэрэггүй тэгээ болчих яахгүй юу. Тэрнээс гадна ээж минь за хаан чи сүйд боллоо. Тэр сэргийн зарлан ирж юм гинэ. Дээл хувцсны байдаг лүү? Аавынхан дээл байгаа шүү дээ. Аавын дээл үү? Таардаг болов? За миний хүүд чи жаахан элбэгтгэл бахаа да. Юу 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 хүүний чи элбэгдэг харин ч багт шахсан байх байж дээ. Миний хүү чинь ямар том ир болов вэ чинь. Үгүй энэ дээл ингэж таарах гэж. Ээж аавын минь үнэр үнэртэж. Үгүй үнэр. Ээж би ер нь аавтайгаа адилхан уу? Адилханаар барах уу? Бүр усны дусал шиг адилхан гэж аав чи харъя л гэвэл яг ийм л хүн байсан. Тийм үү? Тэгтээ аав над шиг арай ингэж ээж муураад байдаг байсан. Хөө өөр юм. Хөөхий жаахан жаахан сэтгэл нь хөдөлсөн үедээ гацд юм аа чаавас. Тийм үү? Тийм манайхан чинь гацаа амгаа гацаа амгаа гэж дуудаад идэг байсан юм. Намаа гэж бүр сумынхан гацаагийн гацаа гэдэг шүү дээ. Би хаяа аав чинь гацаа хөө цайгаа уу гэж хэлээл уурыг мөрөгчдөг байж билээ. Тийм үү? Хөөхийдөө боо хаалтайгаа юм ярьж үтсэн бол сайхнаа хоёулаа сайхан гацаа. Яа сандрах юм байхгүй тайван зайх. Дураар. Харин энэ хажуу айлын улсууд трактор асаашаад байгаа мөн гэх болов баахан гац муурсан юмнууд байхаар. Ээж хааны сарууд надад зогч гинүү? Хачин сайхан зогч. За тэгвэл өнөөдөр сумаар нэг ингэж явнаа. Миний сайхан ээж битгий намайг хормоодод дагаа дагаар. За би чинь сэрэлт явах гэж том иргэн шүү дээ. Гэртээ цайгаа чагнаад сууж үүн ирээд зарлангаа авч ирээд жигэр өгнө шүү. За за би яа. Саяхан хариу гэж яах юм 20 манаас чаргууцалдаад уйлаад явдаг байсан юм. Тэгэхэд ийм том болчих гэж цаг буцаа гэж хэлсэн. Намайг бас битгий даг гэдэг. Энэ хүүхдээ чи би өнөөдөр дагахгүй бол хизээ дагах юм бол чи дагнаа яа. На ганц эргүүлээ шүү. Дэрцэрэ өнөөдөр их сайхан харагдаж байна. Яаж юм? Над дийл чинь чамд их сайхан зөгсөн байна. Миний аавын энд дээл баггүй. Яг аав шиг. Аль нэг сонсч. Хоос юм уу зүгээр сууж яваа. Ээж бибигэ ээж бабашиг цаа дуудчих заа. Би хэлээ үстэй. За яасан өнгөтэй харагддаг яасан жавхаалыг залуус вэ аа? Цэргийн зарлан ирсэй. Эр тэргийн албан мордноо. Давг нэрээ сонсч угаад нэг нэгээрээ гарч ирээд авчихаарэ. Довтонгийн төвшин төр. Болбаатрын Баатар хүү. За маа. Нанждын онон гэж байгаа юу? Онон. За мэ. Монгол улсын төлөө хүчин зүтгэе. Очиж байгаа. За тэгэрээ. Дуушаны Баттулга гэж байгаа юу? Баттулга. Ямагийн Бата гэж байгаа юу? Бата. За Батаг маргааш болъё. Ингээд ерөнхийдөө танаа баг дуусчээ. Маргааш өглөө 9 цагаас сумын улаан буланд оторхгүй цугларцгаа шүү. Мэдүү? Оторч болохгүй шүү. Йоо би би байгаа. Би би байгаа. Минийхөө амгалангийн дөрцөн гэдгийг. Амгалангийн дөрцөн. Амгалангийн дөрцөн. Би би байгаа. Би би байгаа. Би би байгаа. Амгалангийн дөрцөн миний. Ее. Оторхгүй ш тийм шүү. За би би ястаа ястаа оторно гэж ястаа байхгүй. Харда. Ээж. Амгалангийн дөрцөн таны зэргийн албан зарлан дуудаж байна гинэ. Ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Баярлалаа. Багэ. Найсраа. Заяа. Ээж. Баярлалаа. Хэлсэн биз дээ. Одоо хоо. Хараа байж. Ирчүү жоохон наригж байгаа очи заа юу. Наашгаа чи ээж сад. Яасан бэ? Би чамд өдөр юу гэж хэлээ те? Юу гэж? Сүүлчийн удаа зүүх хийнэ гэж. Тий. За, жил гараа зүү аяхгүй шүү дээ. Би нэг л зүүг нэг л ойлгохгүй л байгаа шүү. Ойлгож чадах юм байхгүй. Яанд ойлгох. Хоош эрчүүдээ хамгийн гол нь зүүндээ биш шүү. Тэгээд юу юундаа юм бэ? Уга хараад тоглолцгоо. За. Бэлэгдлийн чанартай нэг цөв шиднэ. Манайхаа цаашаа хараарай. Зүгээ шидлээ шүү. Шидсэн шүү. Чамайг явуулах гэсэн юм бэ? Яах юм бэ? Яагаачгүй яагаачгүй сая нүгэн шидчих. Шидсэн шүү. Одоо байна уу? Хайш юм бэ? Яасан бэ? Чамайг хэлээ үстэй. Цүүндээ гол нь бишээ гэдэг. Йоо гүр. Чирээс яваад нэрмэл болоод зай. За би би бата багчд очиж зай. Зүгээ шидсэн шүү. Наран солонгоо зулаа цэнгэлээ наашир би энд байна оо. Яасан зүг олсон уу? Олоогүй. Хүш зүү чи яг ямар учиртай тоглоом юм бэ? Гол нь зүүндээ биш ээ. Хүш сайн айгүй инээдтэй би ингэ явж исэн чи Баатар хүн намайг бариад авдیں۔ Баатар хүний гараас мултраад арай гэл явж исэн чи төөдө барьж яваал төөдөгийн гараас мултраад явж исэн чи онон барьж яваал ононгийн гараас мултраад явж исэн чи аглуу барьж яваал хүш яг заавал бүгдээрээ л ганцхан л намайг барих гал хөөцөлдөд байгаа юм болоо. Мэдхгүй. За за явж зүг ол. За тэгээ зүг олцоо. Одноо. Би байна. Нааш ява, нааш ява. Наашраа чигэр яваарай. Бид би. Өөш. Чи яагаад тоглоом хүмүүл яваад байгаа юм бэ? Аа тоглолт. Яв. Заваа яасан. Яасан эмэгтэй хүн шиг тоглох байхгүй. Аднаа өглөө боллоо. Цэглээ. Цэглээ. Онно. Наашра. Нааш. Үчи цэглээ шүү дээ. Цэг таавна. Зүү чи надаа байгаа. Чамд байхгүй. Чи тэгвэл зүр шалаал үзчихэж. Байхгүй. За шал энэ дээр зур дараа. Байхгүй. Чи юу сүртэй? Сүртэй шүү дээ. Энэ дээр дараал үзчих. Чи байхаа гэдээ авчихсан. Чамд байхгүй. Йоо, цэгэл байгаа. Цэглээ. Яасан бэ? Би энд байна. Ээ цэглээ дураач тий. Наашаа яваач тий өөрөө. Ларан солонгоо. Наашир. Наашир. Хэн бэ? Чи юм бэ? Баатархуу байна. Аа би аглуу байна. Хөш Баатархуу. Намайг үнсэн гэж оном онд битгий хэлээрэ. Зас чимээгүй чимээгүй чимээгүй. Наран солонгоо. Ус манайхаа яг нэр барьж охин үсээд байна уу? Ой би аглуу байна. Жинхэнэ аглуу байна ой. Одноо. Энд байна, энд байна. Яас уддсан бэ чи? Алга болчих юм аа. Хайсан. Би л тагнуулын ангид байрлагдах байхаа. Тэгэл дэмий юм яриад байна тий. Би чамд янз янзын үгтэй захиа өгч шээ. Заа. Сайн байна уу? Хүндэт нөхөр. За за түр гараа хүлээж. Жохон байж байгаа чимэгч. Тэгэл янз янзын үг. Тэр болгоно тагнуулаар бичих хгүй юу? Тэр болгоно би чамд хайртай л гэдэг гэсэн үг шүү. Заа. Явах уу? Заадвал чи мэдчихвэл яах юм бэ? Мэдхгүй. Манайхаа. Нэрмэл улгаалцсан шүү. Уухан байвал уугаарай. Хөш хэн бэ? Хэн бэ? Чи хэн бэ? Цулай. Оо ёо ёо. Би нөгөө нэг бадам их чиг нэрмэлийнхээ ардаас явж ийн гэж бодлоо шүү. Цулаа сайн уу? Яаж яваа юм? Юу ч юм бэ? Бид нар чи тоглож байгаа үсттэй. Хүн нэрээ тийм дээ. Би нөгөө нэг чамайг нэрмэлтэй хуусгалгаад яваа юм болов гэж бодоод. Цулаа наашаа та. Би чамд нэг нууц хэлэх үү? За тэг. Тэгүн байж тээ. Нөгөө зүүнийхээ модыг углаа идсэн шүү дээ. Хүү шитрэж хайгаад байгаа шүү дээ. Би тэгтээ гол нь зүүндээ би биш байхгүй юу? Тэгэж юундаа гэж? Харин би сайн ойлгохгүй л байгаа юм бас. Тэгээ ойлгохгүй яагаад гол нь зүүндээ гэдэг юм. Мэдгүй харин. Биш би чамд юм асуух уу? Би маргааш цэрэгт явлаа шүү дээ. Зулаа. Намайг чи нэрмэл уух уу? Чи ямар сони юм ярьдаг юм бэ? Би юу гэж ууж яах юм бэ? Би сандраа буруу юм яриа. Би сандрал та тайван байж та. Чи намайг санах болов? Санна. Сан. Сан гэж юу? Сандгүй яах юм? Нэрээ юу? Нэр. Хөөх тэгвэл би Чи би чи нөгөө чи явж Цуг алия. Би ч гэсэн санах байхаа. Ёо. За за. Наран солонгоо. Яач юу хөөш. Хэн бэ хөөш? Хөөш манайхаа. Морой эд битгий уял та. Хоолой байж морой уял та хөөш. Ай. Чо. Наран солонгоо хөөш. Цаадуулаад дуудах уу? Манайхаа зүгөө олцсон шүү. Манайхаа. Зүгөө олцсон шүү. Манайхаа. Чи байж л би зүгөө олоод л та. Олцоо. Чи юу амиа амиа би одоо хоолой. Бүтлгүй юм бэ? Олцоо. Манайхаа. Зүгөө олцсон шүү. Өө төрөний углаа эзэн зүгээ наац юм уу? Охтуудаа цуглараарай өөр цайлаа шүү. Хурлаарай. За за энэ жилийн цүү нэг иймэрхүү. Олцсон гинэ. Яасан бэ? Яасан Баатархүү? Баараасаа явж исэн чинь наран солонгогийн булгаа бариад авсан чинь үхэрс үлдээд. Золтоо мөргүүлцэгүй ёо. Нэг иймэрхүү боллоо та энэ жилийн цүү тийм ээ? Чингэлээ. Найз нь зэрэг явлаа штэ. Чи намайг нэг жил хүлээж чадах уу? Чадalгүй яах вэ? Хүлээгээрэй заа юу. Найз нь чадвал хурандаа цолтой халагдахыг бодно. За баги маргааш явлаа штэ. Харин тэглээ. Энэ жилийн цүү жоохон онцгой боллоо. Амтис үлдсээр талаарлаа шүү. Чи ч хотод очихоор хотын хөөрхөн хүүхнүүдийг хараад намайг мартчих юм байгаа үсттэй. Яа, би яа. Өө чи яах юм бэ тэдний? За бараг намайг тоохгүй үсттэй. Би чамайг ерөөсө томор зуруулаад аваад байна. Орой болгон хөрдөлж унтаад л. Доё, би чамд энийг дурсгая. Чи харин гарнаас битээ салгаарай. Өө за ястаа баярлалаа. За нөгөө жагсаалтын дарга чинь зодж байгаа авчихгүй ч байж байх л байх л да. Зулаа. Би чамд зөндөө захиа бичнэ заа юу. Харин жоохон ингээд ингээд гацаад бичсэн байж магадгүй шүү заа юу. Ойлгоод уншаарай. Зүгээрээ би ойлгоо. За өөр цайлаа залуусаа. Хөөш манайхаа хамгийн гол нь нэг дор очих шүү мэдүү. Дээрлгүүлнэ гэж ёстой байхгүй. Яг үн бөөнөр нэг дор очих шүү. Гэхдээ хөөш хамгийн гол нь барилгын зэрэгтэл хуваарлагдах байх ёстой шүү. Тэгвэл уул зэрэг юм чи ямар нь яах юм бэ? Тэрийг ардаа шаналдаа бурхан. Өгш өглөө болчих. Тэр чи өөрийн цолмоо. За орцгоо, комистой орцгоё. За амжилт хүсье. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Чи ямар гоё юм бэ? Бүр сэтгэл хөдлөлчлөө. Харин тийм ээ, ямар гоё юм бэ? Бид нар бүгдээр л саяхан жоохон хөөхтө тоглож исэн. Өнөөдөр хөвгүүд маань 90 цент хүрээд цэрэгт явахаар болчлаа тийм ээ? Тэг минь үү? Миний хүүг хараагүй үз. Дөрцөн комист орцсон. Өө за за. Одоо гараад ирнэ. Өө за за за. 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 За хаана хөдлөсөн? За яасан? Нөөд чи бүр хөөрцөн байж штэ. Хаана хөдлөсөн бэ оноо? Үе. Баян зүүн баян хитээр та нар намайг байгааг чинь угсаад тань амьдарч болно шүү. Баян ажаа баян. За одоо баяр хүргэе. Хөөе би чамдаа цаа чанаад ирсэн. Цаа цаа. Баян. Хүй хүй. Үш үш. Чи ямар амар сандардаг юм бэ? Баян. Юу баян? Минийхөө дөрцөн зүүн баян тойрлогдвол цаатайгаа сайн харж хандж идэв шүү минийхөө. Ай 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 ай. Юу гэдэг юм бэ? Нэг юм хариулаад байгаа шиг байна. За хаана? Найз хүндэд харуул. Ямар гоё юм. Харуул. Аглаа. Би чам дээр очиж уулзвал хаана очиж уулзах вэ? Скватер л байдаг. Найз нь бункны ганцаархна манаа. Ороотой шараатай тэгтээ чамайг яваад очих тэр. Би чамаар харахгүй шүү дээ. Нүдэ завчдаггүй гэсэн шүү дээ. Чил чингээ ингээл нэг чигт хараал байж байгаа. Жилийн дараа л Аглаа минийхөө дөрцөн чиний хуваарлагдсан газар очих юм бол цаатайгаа сайн асарч тусалж идэв шүү минийхөө. Айлтгүй хаяагч би дойгоо энэ гар дээр. Буугаа энэ гартаа. Бунхнаа тойроо. Эмээн хүүгээ ирэхээр нь шагнана. Шагнаараа. Тэгнэ шагна. Сайн хүү шүү. За Батэрхүү хаана уу? Хаана хөдлөсөн? За яасыг асууд юм бэ? Барилга барилга. Яг юм бэ гоё штэ. Хүүшээ, барилгын цэрэг чи халагдахтаа цалинтай халагддаг гэсэн үнэн үү? Цалинтай үл. Тэгж ярьдгийг хэлсэн шүү дээ. Цалин майлан чи яамаа тэг жил жингээ насилт гээд явах нь шүү дээ. Зүгээр минийх шоочоод шууд чагсаалын дарга болчих. Минийхөө дойн чиний хуваарлагдсан газар очивол цаатайгаа сайн асар тусалж идэв шүү минийхөө заа юу. Тэгнэ тэгнэ жааж санаа зовл. Имэн ирэх юм шагнаа хүүгээ. Өө гэж нисхэ нисхэ нэр үгт чи. За хаана? За манайха. Яасан бэ? Би энэ жил жин дээрээ тэмцээд явгаар болсон шүү. Аа шүү. Өнгөрсөн жилийнхээс таргалж аваагүй ирнэ. Ягаад аваа жин дээрээ тэмцчихдээ. Аа би зэ алгаас өмнө 10 дээр ариг утсан байхгүй юу? Хөөе, манайха намайг хүлээж байгаа би нэг мөр харж идэр заа юу? Сэргэлийн юм уу? Сэтгцэн байж шүү тийм ээ. Хүүхдүүдээ миний хүү ирж явна. Миний хүү ирлээ. Тэр зэрэг хаана вэ? Би би юу? Хаана барилга уу? Би биш ээ биш. Зүг баян. Би биш ээ. Хөдөд харуул. Би би юу? Хаана? Хэдий зэрэг. Зүг баян авсан. Хэдий зэрэг чи хоёр шүү дээ. Ба баярлаа. Гого биш ээ. Хэдий зэрэг даа ёо ёо очих байсан юм аа. Тэгсэн чинь энэ жилдээ байж гинэ. Энэ жилдээ байж энэ жилдээ. Энэ жилдээ. За яа тийм бэ яа тийм. Нэг ч гэсэн октойтойгоо амьтын үед бөөнөр амар тийм үсттэй. Тийм ээ зүгээр шүү дээ. Тийм бэ. Миний найз ээжигээ асраад энэ жилээ байж. Дараа жил хурандаа найз дээр очиорой мэдүү. Зүгээр юм шиг ирэх жил явна. Энэ жилдээ байж. Номхон зүүтэй ширк алхаад марш. Өгөөдөө сайн яваарай бүгдээрээ. Аглуу. Би чам дээр удахгүй очноо. Октоодоо хойноос нь гүй. Доо чи дараа жил явж болно шүү дээ. Тэгээд чи явчих юм бол ааж их төр жоох хэцүү төх л та. Тэгээд нэг маргааш бас хонь иргэн бас байхгүй болчихно л та. Тийм ээ тий. Би танаа хоны чинь ярих гад өөрөө энэ жилдээ үлдсэн байхгүй юу? Аа би ч бас тэгж утсан юм л та. Оо. Зулаа. Би энэ жилдээ явахгүй юм чинь дараа жил намайг жинкнээсээ цэрэгт явахаар энийг өгөөрэй. Баярлалаа. Би энийг хадгалж байгаад дараа жил чам заавал өгнө. Харин маргааш манай хоноо ярих болж хүрээд ирээ заяа. Би чамайг хүлээж байна. За баяртай. Чи би чи ирэх хүн биз дээ. Ээж би цэрэгт явмаар байна шүү дээ. Ээж Миний хүү битээ уйл та битээ уйл. Ээж хүү ирэх жил явж болно шүү дээ. Үгүй ээж минь дээ. Тэр ах хэлэхдээ миний хүү хизээж цэрэгт явахгүй байна гэж хэлсэн. Ээж би чи ирэх хүн биз дээ. Би аавч хүн болмоор байх юм да. Миний хүү битээ уйл та битэг уйл. Болгон хүсснээр болтгүй юм. Миний хүү байхгүй бол ээж нь хэцүүдэн шүү дээ. Миний хүү байхгүй бол энэ голын хөгсчүүл. Энэ нутгийнхын хэцүүд. Миний хүү чинь жинхэнэ эр хүн байхгүй юу? Миний хүү энэ нутгийнханд хэрэгтэй. Ээжтэй хэрэгтэй. Жинхэнэ